Тэгээд нэг хүн тоонгүй байгаа. Аймар. Тэгээд манай ангийн охины 60 сая энэ хэмжээний яагаад тэгээ нөгөө нэг Тэр нөгөө 조금 전에 그렇습니다. 저희들이 엉꽃대 зүгээр зам мөр байх. Нэг биш юм уу, мөргөжсөн биш. Нэг том зэрэгтэй мөргөлдөө. Тэгээд ой 2 сартаа хүүхдүүд Тэгээд тэгээд нөгөө ээж нь ухаан алдаад хүүхдээ багт тэвэрсэн гэсэн юм. Эмч нар очоод гарын ингэ салгаад. Түгшүүр болохоор Хүүхднээс зүг. Тэгээ бос хүмүүс мөргөсөн. Тэгээ нөгөө ээж нь өгрөөд манай ангийнхан эгч нь өгрөөд. Баярлалаа намхайлнаас онголтод. 9 дээрээс айн бас. Тэгэхээр Ирмэн гээд нөгөө бандийг байгалаа тэвэрсэн гэсэн. Харин хүүхдээ Хүн Тэр чинь авч нөгөө Михаилыг авч багаж нь оруулаад хэлсэн шүү. Тэгсэн чинь тэр охин цогш. Асфальт зүгээр тэр тэр аюу ассан. Асфальтнаас шидэгдсэн заяа. Тэгээ очисон чинь ингээд зүгээр ингээд нөгөө хутгаас хийсэн юм шиг нуруунд хэдэн жил юм. Тэр одоо баг. Натур медиа өмнөөс олж ирсэн. Үгүй, натур медиа чи натур медиа цэрэг Аа маагаас болгоч. Тэгвэл эдгээр аймар гоё. Натур медиа чи аймар том юм. Яг хийж олж байсан. Тэр нүдэнгүүдээ асаадгүй. Аймар гоё юм биш. Манай байрны одоо нүдэнгүүд эдгээр амгаа сууч. 65 55 уу? Хөөх, тийм үү? Манай 50. Харин манайх цагаан сараар 50. Тэр метр квадратаар шалтгаалж байна. Манай одоо хэдэн метр квадрат хийж байна? 40 шүү дээ. 49. 29 29 шүү дээ. Ан чи хуучин яаж юм? Үгүй, манайх юу юм уу? Өсөлттэй адилхан гарч юм уу? Одоо энэ 80 байж 29. Аа, 29 юм аа.